зөө урд гараа. Ата хаш явах үлээ. Чигрээ, замаа дагаад. Наа замаараа явах. Явсан шүү дээ. Таны тэр шаврын салбаа. Аа, нэг сахины үүдээс нь байгаар өсөөл бийдгүү. Чи ийшээ хар даа. Тэгэхэр явсан байна. Харин заа. Ийшээ харахаар. Саяны шавраар гарч ирсэн. За яах вэ? За яа юу? Йор. Эмди юу гараад ингэж том дэр ингэж. Зарилцлаа тасаа доош шүү. Бичлэг хийж яана арай. За нөхдүүдийг гүйцэтгэрүүл дэмлээ ят юм лээ. За Монголын минь хэр тал ийм сайхан байна. Гүр зүрэг. Хон яма. Бод боолос. За манай 25 гишүүнээс одоо 4 гишүүнийг миний хүрд явж байна. Бүгд төрөндөлсөн хийтэн нэвсэн байна.